сайн байцгаана уу? Gold's Gym Fitness-ийн гүрүп хичээлийн багш тасгалжуулагч Баатар Сайхны Халиуна байна. За би Уран Сайхны гимнастикийн спортын мастер болон аэробикийн гимнастикийн спортын мастер цалтай. Манай фитнес клубд 5 төрлийн гүрүп хичээл ордог байгаа. Үүний нэг болох Body Pump гэдэг хичээлийг би заадаг. 7 өдрийн 3 удаа хичээлдэг. Хичээлийн маань онцлог юу вэ гэхээр хөнгөн жингийн штангаар маш олон давхцаагаар биеийн бүх хэсгийн булчинг ажиллуулж өгдөг байгаа. Ингэснээр биеийн булчингийн тэсвэр маш сайн сайжирч, бие чангарч, биеийн илүүдэл өөх хайлт биеийг маш сайн галбаржуулж өгдөг ийм онцлогтой байгаа. Мөн энэ хичээлийн маань бас нэг онцлог гэвэл анхлан ирж байгаа хүмүүс маань төхөөрөмжнөөр штангатай, дисктэй дасгалаа яаж хийх вэ гэдгээ мэдэхгүй, анхан шатны техник байхгүй байдаг учраас за энэ body pump хичээлээр орсноор биеийн бүх нуруу, хөвлий, гар, хөл гэх мэтлэн бүх тустай ажиллаж байгаа булчингуудынхаа зөв техникийг олж авч сурдаг байгаа шүү. Та манай жимд бүртгүүлснээр бүх гүрүп хичээлдээ үнгүй хамрагдах боломжтой. За, Gold's Gym-д тавтай морил.